Монцаам агентлаг мэдээлж байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас автозам ашигласны хураамжийг 5 дахин нэмэгдүүлэх шийдвэр гаргасан. Үүнтэй холбогдлон Монгол улсын ерөнхий сайд хүрэлцөх нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар Сайхныг дуудаж уулзсан байна. Тэрээр олон нийтийн эрх ашиг хөндсөн ямар нэг асуудлаар шийдвэр гаргахтаа иргэдийн санал бодлыг сонсож, бодлого үйл ажиллагаандаа тусгаж байх нь зүйтэй гэд автозам ашигласны хураамжийг нэмсэнтэй холбогдлон энэ талаар нийтийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд дахин асуудал оруулж хилцүүлэхийг чиглэл болголоо. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас энэ төсвийг батлахтай автозам ашигласны хураамжийг моторын багтаамж, за мөн одоо уур хэмжээ, дээрээс нь байгаль орчинд үзүүлэх нөлөөлөл зэргийг харгалцсан бас харьцангуй өөрөөр тогтоож шийдвэрлсэн байгаа. За ерөнхий сайдын зүгээс бол бас энэ шийдвэрийг эргэж харж бас олон нийтийн санал бодлыг тусгаж айлуулах зүв одоо үлрээ шийдвэрлэх нь зүйтэй гэдэг ийм одоо саналыг чиглэлийг өгч байгаа учраас эргэж одоо нэгэнт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлагдсан энэ төсвийг хотын дарга хувьд одоо иргэдийн төлөөлөгчдийн хуралд дахин одоо өргөн барьж боломж төлөвлөрөөр шийдвэрлэх ийм одоо бас судалгаа тооцоог хийх шаардлага үүсэж байна гэж ойлгож байгаа. Иргэдийн төлөөлөгчдийн хуралд өргөн барихад бас хуулийн хугацаатай багада 3 хоногийн өмнө өргөн барих ёстой. Тэгээд ээлждэг мөн ээлжт бас хурлын дарга зарласны дагуу иргэдийн хурлын төлөөлөгчд хуралдаж дахиж энэ асуудлуудаа хилэлцэн шийдвэрлэнэ гэсэн үг.